Сайн байцгаана уу хүмүүсээ? Нина чанаас тавтай морилс би тэгээд back to school гэдэг бичлэг хийх чинь тэгээ би зарим юмнуудаа аваагүй, яагаад гэвэл би part 2-оор хийхээр шийдсэн. Тэгээд part 1 маань нэг хэдэн зүйлс багтсан байгаа. Тэр одоо бүгдээрээ харцгаая. За, эхнийх маань цамц байна. Энэ миний надад таарсан яг гоё цамц за. Аймар гоё цамц. Гоё гэж зүгээр нэг сургагч авсан юм байна. Би энэ чинь хороосоос 19 мянгаар авсан. Хямдарсан байсан гээд. За, энэ ингээд лого гэж тийм нэг юм байна. Чинь бас хамгаас зөндөө юм уу, зөндөө юм. Oh my God. Уут байна бас. Уут гэж тийм нөгөө хайрцагных нь уут байна. Тийм. Аймар олон хамгаалцтай юм байна. А, энэ бас нэг юм юм хийх юм байна. Энэ бүр надад яг гоё тохирсон за. Аа. Тэгээд 9 сарын 1 босохоор би эднэрийг өмснө. Тэгээ би юу юу авсан бас таар сонирхолтой санагдаж байгаа. Би тэгээ бусад юмаа part 2-оор хийнэ гэж би бодож байгаа. Part 1 дээр бүгдийг авч ирж байгаа надад жоохон сонирхосгүй санагдаж байна. Тэгээд part 1 маань ингээд яаж байна. Одоо энийг өмсөцгийе би. Oh my God, my хувцас унчлаа. За, тэгээ нэг ийм хөлт харагдаж байна. Босоод харах нь нэг ийм хөлт. Яг аймар гоё таарсан. Аймар гоё цамц байсан. Энэ би хичээстээ энэ чинь ямар юм юм бэ? Би хороосоос нэг нөгөө үзэсгэлэнт худалдаа гэж байсан байхгүй юу? Би тэднээс ингээд авсан. Манай агаа нэг өмд цамц занги авсан. Тэ. Тийм бүр аймар тэ. Уг нь нөгөө хаанасаа сүсжмэс гээд манай сургуулийн формыг зарж исэн байхгүй юу? Тэр очинд чинь цамцаар 39 мянга гэсэн аймар үнэтэй байсан. Тэгээд одоо дараагийн зүйл бол миний юбка юбка гоё. Аймар гоё. Манай сургуулийн юбка юм бисээ, би тэрийг ингээд авсан байхгүй юу? Би энийг өмсөцгийе за юу. За, ингээд өмсчихсэн. Энэ хүртэл би сандал дээр тэгэхгүй би аймар намхан босоор харагдахгүй байна. Надаа гоё ингээд цагаан цамцны хал дээр ингээд өмсөхөр аймар гоё харагдаж байгаа үстэй. Аймар гоё юм байна. Тийм болохоор би ингээд 10 10 үг нь би ингээд юмнуудаа оноогоо мартчихсан үсээ. Цамцанд бас 10-аас 10 үг нь, яагаад гэвэл минь бүгд миний хичээс болохоор надад аймар таалагдсан. Тийм болохоор би ингээд 10-аас 10 өгч байна. Тэгээд дараагийн зүйл маань надад хэдэн оноо өгнө гэж хүсэж байгаас. За, дараагийн зүйлээс за энэ хумнаас нь эхэлчихье. Энэ бас мэдээж Оксфордын ягаан цүнх би нэг авсан байхгүй юу? Монгол мөнгөөр 90 мянга. Монгол мөнгөний 90 мянга. Нартаа албан ёсных. Аймар гоё. Гоё ганц. Энэ чинь аймар олон захисгаантай. Би энэ чинь ч гэсэн аймар гоё олон захисгаантай юм байна. Тэгээ би бас цүнхний нэг зүйлсийг хийсэн байгаа. Аа, энэ бүр харин тэсэсгүй би хараач, ингээд аяга тавгаа хийж болдог. Гэхдээ номоор хийж болдог. Ингээд хоёр юутай ингээд усны сав хийж болно. Тэгээд том нь одоо бүгд ямар гэдгийг харцгаая. Бүр энэ доороо идэм юм байна. Сайн хамгаалалттай. Oh my God, ийм том цүнх. Тэгээд аймар гоё юм байна.. Аймар гоё, 10-аас 100 100 гэж дээ. 100-аас 100 гэж. За, дараагийн зүйлс маань piercing биш. Нөгөө зүхэндээ зүүдэг аймар гоё харагдаж байгаа. Аймар хот харагдаж байна. Би ингээ энэ ч үзчихсэн хөөх юм байна. 10-аас 10. За, дараагийн юм би ингээд багцаар авахгүй, би тэгтээ би нэг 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 нь харуулчих за. За, эхлээд томноос нь эхэлье. Зургийн дэвтэр. Би нөгөө нь ингээд машин дээр засмаар байсан чинь ингээд бичиг хийхээ санаад ерөөсөө задлаагүй. Би энэ ингээ бичигэн дээр би хогнод бөөгнөөсөө байгаа болохоос би амьдрал дээр жинхэнээсээ хаядаг шүү. Аймар гоё юм байна. Чиний бариа авчиж болдог. Ийм гоё А4-ийн юу байна? Ийм зургийн дэвтэр байна. Энийг би чи хэдээр авсан? 10 000 хэдэн зуу байсан байх. Үгүй, 6000 хэдэн зуу байсан байх. Тийм, энийг бол надад тийм санагдсан. Энийг сүрсэн хүмүүсээ нэг нэг нь харуулсах зүйлс эхэлж байна. За, энэ одоо ямар дэвтэр вэ? Монгол улсын дэвтэр байна. Вау, ямар гоё зурагтай байгаа зү. Би энийг авсан байхгүй юу? Харин юу Улаанбаатарын. Тийм. Улаанбаатар брэнд гээд 24 хуудастай тууштай дэвтэр. Тийм. Тэгээд ингээд монгол хэл дээр ингээд бичиж болно. 10-аас 10. Би нэг нэг нь үзээсэй байхаар юмуд дуусахгүй мах гэж бодож байна. Тэгэхдээ ямар хамт. Дараачиханд Сакура тэ дөрвөлжин дэвтэр байна. Математикийн дэвтэр. Аймар гоё. Бүгдээрээс Улаанбаатарын брэнд шүү. Oh my goodness. Энэ миний камер унаад байна, ингээ нөгөө кейс нь ингээд ширээнээс ингээд хастраад байна. Гайгүй юу? Ухаас дунчаагүй. Дараагийнх маань ямар ч зураггүй, гэхдээ аймар гоё. Гоё дассан зураг гიშ. Энэ Монгол хэл бас ийм тууштай байна. Ийм зурагтай. Нөгөө лазан эрэг дээр бидэг мод байна. Бүгдээрэн дээрээс би 10-аас 10-ыг өгч байгаа шүү. Та нар ойлгоорой. Би ерөөсөө ингэж доошоо хийчмээргүй байгаа болохоор би ингэж бас 10 өгөөд байна. Дараагийн жижигхэн дэвтэрний дэвтэр явж байхад би ингэж дундуур ингэж аймар ингэж дайсаа оруулж ирж байна. Гэхдээ зүгээр намайг уучлаарай. Батганы Хазуки гэдэгтэй наас авсан миний тэр батга цагаан батга гараад байгаа байхгүй юу? Тэг би энэ чинь зөрөөс ингэж батганы наас авсан. Нарт аймар хөөрхөн. Аа. Би тэгээд энийг яаж авах вэ тэгээд мэдэхгүй. Стикер шиг юм байна. Вау, хөөрхөн юм байна. 4 8. 24 ширхэгтэй байна. Ингээд 24. Oh my god. Аймар гоё. Би нүрээ угааж орой наана. Yes. За, ингээд батхны наастаа би орой наана шүү за. Тэгээ би орой бичээсээ оруулна за. Хөөрхөн юм байна. Би үнэн жоох юм байна. Нэг нөгөө хужаад идэг. Муухай нэг үнэр байна. Энэ найдварлаас гэж би бодож байна. Тийм ээ. За, би энийг анх хараад бүр аймар гоё дэвтэр гэж харсан. 20 36 хуудастай. Бүгдээрээ 36 юм биш үү? Нөгөө андуураа 54 гэжсэн. Зарим нь 24 байхаа. Тууштай байна. Энэ там богод групп. Угаасаа бүгдээрээс Улаанбаатар гэж би та нарт хэлсэн шүү дээ. За, тэгээд үзүүлсээ бараг дуусгах чинь. Би нийт 10 дэвтэр авсан. Туушаас 5-ыг, ийм дөрвөлжингөөс 5-ыг авсан. Тэгээ нийт 10 болсон. Ийм аймар гоё байшингийн зурагтай. Энэ хар даа. Энэ тууш байна. Аймар гоё. Энэ пандат аймар хөөрхөн. Аймар гоё байгаад тий. Энэ хар даа. Энэ бас тууш байна. Энэ ямар зурагтай гэдгийг би мэдэхгүй байна. Энэ дөрвөлжин байна. Тэр энэ ямар цэцэг вэ би мэдэхгүй. Дөрвөлжин байна. Аймар би ингэ камер руугаа буруу тийш хараад байгаа зү намайг уучлаарай. Би угсаа ингэ хараад сурчихсан байхгүй юу? Аймар гоё. Энэ бас вагонтой зураг байна. Дүрсч. Энэ дүрссэн баг. Там богод гэдэг чинь. Энэ дээр там богод гэдэг юм байхгүй. Энэ ямар шинэ юм бэ? Тэр там богод гээд энэ хоёр дээр байхгүй байна. Энэ дээр бас байхгүй байна. Ийм босч юм болсон. Тэр энэ дээр бас там богод гүрэг гэж байна. Энэ дөрөв дээр байхгүй байна. Тэр Гэхдээ яах вэ, ямар хамаатай. За, тэгээд харуус сүүлийн зүйлээс би нэг бас цүнхэнтэй зүүе гэж авсан. Тан Та-та! За, хүсгийг авсан байсан энэ арьсных нь өнгө хөлснийхөө өнгөтэй аймар сайн. Өөрөөсөө тэгэхдээ аймар хөөрхөн. Ийм авсан хөөрхөн. Back to School-ийн part 1 нь дуусч чинь. Тэгээ part 2-оор ямар хачирхсан зүйлс байхыг би сайн мэдэхгүй байна. Yay, 6 7. Тэгээ би энэ болохоор part 2-ын юмнуудыг одоохондоо аваагүй байгаа. Тэгээ би хэдэн хоногийн дараа маргааш авч магадгүй. Тэгээ би маргааш part 2 оруулах гэж бодож байна. Тэгээд бүгдээрээс ерөнхийдөө бас аймар хөөрхөн байна. Тэгээд ерөөсөө надад ерөөсөө муухай юм алга. Бүгдээрээс ингээ аймар гоё. Тийм би өөрөө сонгосон болохоор надад таалагдж байна. Тэгээд та нарт таалагдахгүй байвал тэгээд коммент бичээрэй. Тэгээд эднийг хаанаас авсныг мэдэхийг хүсвэл коммент, like, subscribe. Тэгээд part 2-оос bye bye.